өөрийгөө ойрхон тавьж байна, бэлтгэл ажиллагаа хангаж чадахгүй байхаа гэд яг ярьж байхад бол нэгэн одоо тийм дайрсан маягтайгаар энэ бол хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиа өөрчилж байгаа нь л одоо улсын их хурлын гишүүд хариуцлагатай ажилладаг, улсын их хурл манд хууль тогтоох байгууллагынхаа хувьд хариуцлагатай хууль тогтоомжийг хуулийн дагуу одоо боловсруулдаг ийм одоо болох гэж байгаа маа л гэж ярьжээс. За гэтэл өнөөдөр одоо хугацаагийн хойшлуулъя гэж орж ирж байгаа нь бол хуулиа ер нь бид нар одоо хэрэгжүүлж чадахгүй, өөрсөндөө одоо ингээд өндөр шаардлага тавьж чадахгүй байна. Энэ хууль нэгэн тал одоо хэрэгжих хугацаа нь тодорхой байхад энэ хугацаанда багтаа тодорхой хэмжээний арга хэмжээ бэлтгэл ажиллагаа хангах тийм боломж байсан баха гэж бодож байгаа. Тийм учраас энэ хууль тогтоох байгууллагаас батлсан хуулиудаа манай хууль тогтоогч тэр зэмээ манай хууль зүйн яам Монгол Улсын их хурл бол өөрөө үлгэр жишээ үзүүлж хуулийг мөрддөг, хэрэгэлдэг, ашигладаг болмоор байна. Одоо түрэн хууль зүйн байнгын хорон дарга маань ярьж штт хууль одоо тогтоох байгууллагынхаа хувьд зөвшөлдсөл дээр ярилцаж зарим асуудлаа шийдэх ёстой гэдэг парламент ёсныхаа үнд зүйлийг ийм маягийн хуультан хийж болохгүй гэдээ яриад сууж явах жишээтэй л байна л да. Тийм учраас энэ хууль тогтоох байгууллагынхаа хувьд ер нь болвол энэ шалтгаан нь болвол тодорхой биш оруулж ирж байна. Тийм учраас 17 оны 1 сарын 1-ээс мөрдөх биш, энэ хуулиа одоо мөрднө гэж үзээд бэлтгэл ажиллаа тодорхой хэмжээгээр өөрсдийнхөө боломжийн хэмжээнд хангаад ажиллах тийм боломж болцоо бол байгаа байхаа гэж бодож байна. Тэгээ ер нь бол өнөөдөр Монгол Улсын их хурл хууль тогтоох байгууллагынхаа хувьд нэг жоохон ёс зүйтэй, моральтай, ардчлалын үнд цэвлийг эрхэмлэн дээдлсэн үнэхээр одоо бид нар эрх зүй төрийг байгуулна л гэж энэ 25 жилийн өмнө ярьж энэ өөрчлөлт шинжилтийг хийсэн бол энэ дагуугаа явж ажиллах шаардлагатай байна л гэж одоо бодож байгаа. Тийм учраас энэ хуулиа чанаржуулах хугацаанд нь хэрэгэлдэг энэ ёс зүйтэй байх хэрэгтэй гэж бодож байна. Дэмжсэн үү, дэмжээгүй? Дэмжээгүй. Хаяр огшоо.